Бид нар энэ юу яах чинь? Сайд парка тоглох чинь. Бай сайд парк. And who is of course, down in our park, we have blue, red, and black ones. You will find a map down there underneath the tree, where you can see which cuckoo starts where. So, if you have chosen. Нанаса тэгэл барьж байгаа л тэгээд үсэр. Үсэр үсэр. Шууд үсэрч. Санаа зовлтгүй. Үгүй эгөө. Нанаса яг бариулна. Аа, наатнасаа бариулт дээр шууд үсэрч байгаа шана. Үсэр. 1-2-3 хоп. Зүгээр үсрээ. Цаашаана хөлөөрөө. Аа. Үсэрлээ. Ooh!
Тасархайла, тасархайла. Дараагийнх нь юу вэ? Тангуй байна. Сүлийн энэ бол үнэн гоё. Чи яа бохон гэхээр хэлсэн юм шүү дээ. Чи нөгөө хоёр чинь түнхэн хөө яаж байгаа. Тэндээс үсгээд бас хөө яаж шүү. Заа, дараагийнх нь зэрх. Хоёо шүү. Гай гай гай. Халуудлаа. Яг тэр дээш нь гарах гэж бас жоохон төвөгтэй байгаа. Эндээс бас тав. Харин тэр дээр ингээд савлаад байгаа ч тээ. Бас яг ингэж ирээд буусан хамгийн зөв юм байна. Тэ. Гүдэ наашаа зарим нь засгаад байгаа ч тээ. Тэр цаана хараа. Thank you.
ингээ сайн сонцгац. Я янзы. Бүгдээрээ ингээ буугаад ирлээ. Цааж өгөөд өнөөдрийг бүгд үйл ажиллагаа дууслаа. Дараагийн үйл ажиллагаа одоолт мөж өгөөч. Яса нэг юм аа. Аа за.